E-Mongolia аппликейшнаар дамжуулан эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлттэй авсан тусламж үйлчилгээний мэдээлэлд гомдол санал илгээх зааврыг танилцуулж байна. Та E-Mongolia аппликейшн руу нэвтрэн үйлчилгээ хэсгээс эрүүл мэндийн даатгал гэж хайх эсвэл аппликейшны нүүрэнд харагдах үйлчилгээнүүдээс эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлттэй авсан тусламж үйлчилгээний мэдээлэлд гомдол санал илгээх хэсгийг сонгоно. Үргэлжлүүлээд үйлчилгээ авах товчийг дарснаар өөрийн нэр эсвэл хүүхдийнхээ нэрийг сонгоно. Ингээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авсан оноо сонгон үргэлжлүүлнэ. Дараагийн хэсэгт таны тухайн онд авсан тусламж үйлчилгээний жагсаалт харагдах бөгөөд та өөрийн гомдол санал илгээх хүсэлтэй байгаа эрүүл мэндийн байгууллагыг сонгоно. Үргэлжлүүлэн асуултын хэсэг гарч ирэх бөгөөд та тухайн асуултуудад үнэн зөвөөр хариулж өөрийн санал сэтгэгдлийг бичин холбогдох гар утасны дугаараа оруулна. Ингээд илгээх товчийг дарснаар таны хүсэлт манай байгууллагад амжилттай илгээгдэх юм.